видео үзүүлж байна. Хүүхдүүддээ өв хөрөнгүүлдэхээс татгалцсан чинэлэг эрх мод. Дэлхийн ихэнх залуу тэрбумтнууд эцэг эхийнхээ хөрөнгийг өвлөн авч дэлхийн баячуудыг нээд маш богинохон хугацаанд орсон байдаг. Гэхдээ өөрсдийн өв хөрөнгнөөсөө үр хүүхдүүддээ өгөхгүй гэдгээ мэдгдсэн хэд хэдэн алтартнууд бий. Тэдний шийдвэр танд үнэхээр хачиргалтай мэт санагдаж болох ч нэг талаасаа хамгийн зөв сонголт байж мэдэх юм а. Шон Коннери 13 настайдаа сургуулаа орхиж усан цэрэгт ийсгээсээ өмнө төрөл бүрийн ажлыг гололгүй хийдэг байжээ. Тэрээр уйггүй хөдөлмөрсөн эцэст нэр хүнд хөрөнгө мөнгөтэй болж чадсан ч хүү Джейсоныгоо өөрийн гараар амьдралаа босгохыг хүссэн байна. Улмаар 1980-ад онд Джейсоны санхүүгийн байдал нэлээд хүндрэхэд өдрийн зурвас сонинд түүнийг бусад жүжигчдийн хандваар л амиа зогоож байгаа гэж бичсэн байна. Мөн тухайн үед хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр Джейсон өөрийн эцэг Шон Коннерийг гэрээслийн дагуу түүний хөрөнгөөс юу ч өвлөж авахгүй гэсэн мэдээ цэцэгдэж байсан юм. Гэхдээ Джейсон тэр бүх хов живийг үгүйсгэн эцгийгээ хамгаалж би аавыгаа маш их хүндэлж хайрладаг, түүний шийдвэрийг зөв гэж бодож байна хэмээн хэлжээ. Саймон Коул Америкийн шүтэн X Factor телевизийн шоунуудаар өөрийнхөө хатуу ширүүн зан чанарыг бүх дэлхийд таниулсан Саймон Коул нас барсныхаа дараа өөрийн эд хөрөнгийг үр хүүхдүүдтэй өвлүүлэх төлөвлөгөөгүй байгаа гэж мэдэгджээ. Тэрээр энэ талаар ярилцлага өгөх үедээ би бүх хөрөнгөө буйны үлсэд хандуулах болно гэж хэлж байсан юм а. Джеки Чан бүхий л хүнд хэцүү үеийг даван туулж олон талын авьяастай болохоо харуулж орлон тоглогч, жүжигчин, найруулагч, продюсер, бүр дуучин болж чадсан юм а. Мөн тэрээр чамгүй хөрөнгөтэй нэгэн байгаа. Тэгвэл Джеки Чан өөд болсныхаа дараа өөрийн өв хөрөнгийг хүүдээ өгөхгүйгээр буйны үлсэд зориулна гэж мэдэгдэж байсан юм а. Тэрээр нэгэн ярилцлаганда хэрвээ миний хүү чадвартай бол өөрийнхөө мөнгийг хөдөлмөрлөд олж чадна. Үгүй бол тэр зүгээр л миний мөнгийг дэмий өрөх болно гэж хариулж байсан байна. Билл Гейтс Microsoft компанийг үүсгэн байгуулсан дэлхийн хамгийн баян хүн гэгддэг Билл Гейтс нь буйны үйл ажиллагаа явуулдгаараа маш алдартай бөгөөд тэрээр эхнэр Мелиндагийн хамтаар хөрөнгийнхөө 95%-ийг сайн үйлсээр хандуулахаар болсон байна. Билл Гейтс хүүхдүүдтэй их хэмжээний мөнгө үлдээх нь тэдэнд тус болохгүй гэж би бодож байна гэж хэлсэн байна. Жорж Лукас өөрийн Disney компанийнхаа олон тэрбум $, зарсныхаа дараа олсон мөнгөнөөсөө бахан хэсгэгч болов хүүхдүүдтэй өгөх талаар бодож болох байсан. Гэвч тэрээр 2010 онд би өөрийн хөрөнгөнийхөө ихэнх хувийг боловсролын салбарт зориулж хойч үеийнхээ бүх насны оюутнуудын мэдлэгт анхаарах болно гэж мэдэгдэж байсан билээ. Танд энэ бичлэг таалагдсан бол лайк дарж, манай SAG видео чаналыг subscribe хийж, шинэ бичлэгүүдийг цаг алдалгүй хүлээн аваарай.